Тамаа. Зэрэг яас. Гарч цус олцсон байж тамаа. Эзээ жаргалахгүй цус олцсон биш. Тэгш. Юу шүү шүү. Хайцгүй шүү. Тука. Тука. Хамаа. Манай аав инженер техник. Ман бас инженер. Гэхдээ саунд. Аав бит хоёрт адилхан юм олон. Дипломгүй мөртлөө Монголын шилдэг инженерүүд болно. Ухаан ороход хажууд эвдэрсэн 486 асчлаа. Тэр цагаас ах нь компьютер гэдгийг чинь засчлаа. Дөрвөн зүг өөрсдөө тайлгнасан. Rest in peace табар. Мэдхгүй бол хоёр хүүтэй сонсч заа юу. Кипар. Я. Student con virus түү. Өглөө хичээлтэй учраас мэ чи намант. Ми нөрнөөс хойш ми рекордоос вирустэй тайлгдсан сонсогчдын гарт очив. Би чухал эхэлсэн амаа. Хувь заяна мөнгөнд бэхэлсэн амаа. Хужаашга хөл кичигээсээ сал сэтгэл санаа цэгэлсэн амаа. Студ төхөөрөмж биш продюсертай байтын. Үр байх юм шиг сансан ми рекорд зүйтэй хаатын. 2016 эхэлсэн дээрэн төвчөөний тэнтхнээс. Шараат бомбур ах тумбур ах төгсөө ахаас цэнгэл ихчээ. Сургууль би студ миний хоёр дахь гэр. Тукай ш одоо лой миний хоёр дахь нэр. Томжи жижигж байхдаа 2016 артистаар орсон. Бичлэгийн инженер Тукатай ажиллаж Монгол рэпер цомогтой болсон. Эзэлок миний микрофон, Гафогийн камерны урд гинжин болсон. Гамбронис миний продюсингаар Лил Төгитэй болсон. Галагийн студид Get Money орж Монгол рэп флаттай болсон. Ядуу Тука 5 сая миний артистуудаар YouTube Monster-тай болсон. Би амьд хипхоп, би амьд студ. Ахнараа дээдлэхээ мэддэг болохоор хинээс нь ч эхлээд бүгдээрээ миний бэ студ. Буруу газар зөв цагт клип бүүмийн хідэн тагт. Бичлэгийн студийн ард мэдээж Тука вап. Би тоглоом дүүсэн ам хөгшин шинэ гэж очвол хамынхын дүү би хамгийн зөнгөн. Чиний ахын ахын сонсдог байсан дуунд биччихлээ. Хайртай зүйлээр амьдрах хизээж ажиллахгүй гэдгийг мэдчихлээ. Нэг өрөө байрны коридоороос вафиг эхэлж илаа. Студийн төхөөрөм зээсэн буржи хамаа майн зээлээ мэдж байгаа. Би одоо бурхны санаагаар сэтж байгаа. Миний хөгжмөр Монгол хипхоп үргэлжлэх юм а. Доод айлын асаах тоглоомыг эхлүүлсэн хамар амгаланд очихдоо дайн байхыг гэрийн гадаа ирүүлсэн ах. Тийм ээ чи зөв ойлгосон. Гэтэ би биш хоёр дахь MC. Ахын эхлүүлснийг үргэлжлүүлэхдээ дайлах нь бацаан Тука зид. Би анхны Тука хинэж хоёр дахь нь биш. Надаас хойш Монголын хипхоп номер 1 гэж хинч битгий. Шш. Миний нэр битгий дурс. Би бол Harry Potter алсан Voldemort. Зөлбөө алнууд Америк цаас эсвэл Монголд мөсөнд донтох юм дөө. Худлаа би шаагаагүй. Шатрын хүүнүүдийг би хөлөх гэж байгааг чи таагаагүй. Ах нар зүгээр даруу. Би бурхтынх нь бурхан гэхэд нам бай. Би та нарын бүтээсэн бурхан. Хайр мартахгүй зам байна. Гэтэ ба бах нарт бас зангараг байна. Айстап бас боогийн ах байна. Шөнийн дөрөвд гитарын утасгаа New Star Studios 30 минутын дараа засарсан гитар миний микрофоны урд байна. Би удирдлагаа микрофон гэж сөж ойр сонсч ирсэн бүх шүтээнийхээ дууг нь бичсэн. 200 доллар студиос ойжсон гарах гэж студио мэдхгүй инженерүүд өөрсдөөсөө өтсөн. Би амьдралаараа хийж гин, мөрөөдөл рүүгээ жийж гин. Монголд Монгол од одоо Америкт хар од тэгээ мөнгө жийж гин. Тэнийг гिचим. Би чамаа хипхопор тижээдэг. Чи гэтэл сонсогч байх үрдийн хувь заяанаасаа ичээд байдаг. Би бүгдийг нь мэднэ. Учир нь ухамсарч Монгол хипхоп дотроос бүтээлцлээ. Шилдэг продюсераа зарж дэлхийн дээврийн Чикагогийн хипхоп бүлээцлээ. Миний хаа явсан газар хөгжим хангиндаг. Бээжингийн микс бар нь Саут Африкийн харвад надад хөндлөл үзүүлдэг. Надтай шаасан рэпер од болдог жамтай. Миний хамууд амьдрал алцахгүй учир нь Тука гэдэг хамтай. Хамгийн доороос ихсэн. Одоо дэлхийн дээвэр дээр ирсэн. Коридорт барьсан Wonder Art одоо ша та Music Garage 5 давхарт ирсэн. Би суудлаа бэхэлсэн. Галзуу хулганаас галзуу Тукагийн тоглоом эхэлсэн. TD Rock Nation Interscope-ийн продюсер надаас нийгэр мэдэрсэн. Ядуу байхдаа даруй байлаа амаа. Одоо бол мөнгө шаана амаа. Нүдэн дээр чи алтаар баана амаа. Үлгийн нутгаас нь одоо өгсөн хипхопыг чинь амьлуулна хамаа. Орчин цагаал дүрсэн адгийн мал бойсоос лойжсон. Хамаа маань лойжсон. Чи ч гэсэн лойжсон. Аа лойгоогүй нэг нь лойж болно. Гардаа хийсэн чи ч бас лойж болно. Асуулт Rap School Mega Party Freestyle King Spirit. Яснаас ол цагаан арснараа дуудулсан байт. Рэп тийм бэ шинэ үеийн рэп сургууль байлаа. Ард түмэн рэп гавьяат нийгэм ба хүүхдэд нь хараал заасан гэж загинлаа. Гэртээ хараал хэлдгүүч хүүхдүүд бүгд гадаа хараал хангиндаг. Онгон гэж боддог 15 та охин чинь согтуу буудал цувраа залгилдаг. Баалгүйгээр хөгждөг рэпер байхгүй. Мянга гой өглөө гэд үггүй бол чи ямар ч нэмэр байхгүй. Урдан өглөгийг flow гэж боддог чамд мэдлэг байхгүй. Урдан өглөөд байгаа рэперт нь ямар ч delivery байхгүй. Real нь угаасаа G K-гээ зүгий. Бус нь миний нэрийг цомгон дээр бичээгүй. Мэдээж энд би ганцаараа ирээгүй. Хажууд Өвөний хатнаа миний ам байдаг олонх нь бол мдээгүй. Хич бидний шиг сэтээгүй. Бид байхгүй бол Монголд autotune зөв өнгөндөө хугарахгүй. Шилдэгүүд нь чимээгүй суусаар нэг мэдсэн өгшөрлөө. Монгол рэп талаалтаа гаргаж барсан одоо л өөрөө гаръя дөө. Би хинээр татуулаагүй өөрөө татагдчих бас байгаа татсан. Надад төрөхгүй аяас чи цэцээг нэрэ бэрэ дүр алдаа таацсан. Одоо Монгол хипхоп утгагүй олон пизданууд минь Монголоос Америкт ирж ижил Монгол рэпер болно. Чадахгүй алнууд өөрсдийгөө чаддаг гэж цоллоно. Үүнээс хойш Монголын урлагт Wonder Art голлоно. 50 амьдрахыг хүссэн шинж Куйсаг 50 амьдруулаагүй. Куйсаг дуулаагүй рэпрээс хинэж Монгол доод болоогүй. Дунд голын 60 хаанууд комбинат бол андерграундын хүүд. Утгаар нь шааж яваад чинь баяр хүргэе. Бод хүүд. Хар оргил ахын үеэл царайлаг баяраа. Бодоолын бисэнд чондог байлаа хаяа. Сүүлд харин далаа гатлаа Америк явсан байсан. 2007 онд Пууж Eminem буцаж ирсэн байсан. Мэт хийх гэж төрөөгүй би хийх гэж төрсөн. Ядуу Монголын хипхоп мөнгөн дээр цөхөрсөн. Гомо бай аваад юу аваад юу ах минь. Ориг невласта гаргаатар гаргаатар пста. Невласта чилша. Realize Wolf Dog AK47 Bomsi Nomad Descent тэгээ Speed Монгол боовыг 7 арын хаалгаар ялагдсан. Champ Batson Real Champ Sonor AKA Virus Spect Virus 123 дугаар Avenue OG Sancho His Cousin OG Очро Spect Menza Underground гэвэл Menza Young Town Nigma гэлнэ. Menza шиг рэпер дэрдэнтийг бол би хотлол гэж хэлнэ. Чи цэцэгэн баатраа Жигийн инженерээр суучлаа. Хэдхэн сарын өмнө цэцээтэй та нар чанартай амийг би уулгажлаа. Гिचим студийн продюсер болж өөр сонирхогчийн лиг тоон тооны хүнд жинтэй миний мөнгөний пик. Чанам гэдэг бол раймын өвөг эцэг бурхны нэр. Сүмтэй будрын чулуу бол Монгол хипхопын библ. Библийг уншаагүй бацаанууд би real гэж битгий хэл. Би өөрийгөө рэпер ч гэж битгий л алам минь. Хоёр дахь чанам гэж дуудуулаад байгаа алтраал өөрийгөө зохиолч гэж битгий л. Rest in peace huge world respect to my bro Pizzo. Swag алдахгүй ориг бай гэвэл үргэлж байс Кицо. Монголд утга зохиол яруу найраг гэж бөгсөө арчсан цаас. Болоход гудамжинд утга зохиол яруу найргийг утгаар нь шаасан модны хоёрыг битгий бас. Болор цомыг оппозит дүг. Оппозит бол гудамжны яруу найргийн их шиг бас хөг. Punk and rap respect чаа тэгээ санжаа. За тэнэ мэтийн мөнгөний ахнууд нь бол зайлчгаа өгшөө. Би үргэлж оргин байлаа. Нэг зангаар явсан гинжинжин чүнг мөнгөн дээр миний ачиг мартлаа. Би хинт ч мөнгөөр үйлчлээгүй. Үнэхээр авьяастай бол би хинт ч үгүй гэж хэлээгүй. Татар Лүмена хоёрын Түнай тоглолтын ард бүдүүн сүхэн ахыгаа хажуудаж би зогсчихлаа. Шин сургуулийг би л ганцхан мэдх юм аа. Хуучин сургуулийн эцэг Дамблдор явчлаа. Шин сургуулийг эхлүүлсэнээрээ би л үлдчих ах шиг байна. Надгүй бол энэ хипхоп чи яах вэ хүмүүс ээ? Хурц харанхуугаас нэрээ авсан миг захгүй AKA Street Man-ы реклам. Толгойтой хашааны хүү Snoop Dogg-той дуу хийсэн. Миний ам хүртэх ёстойгоо хүртсэн. Орцон дөрөөсөн утасны жигвчээр аяагээ сууж исэн Lil Togi trap жанраасаг болсон. 220 жигийн гүн гэдэг бацаа хүүхэд trap шүгдэн болсон. Мөс эдийн засгийн чиний мэддэг жавхаа биш одоо Монгол trap хевлээ ата таун тэнгэр болсон. 50 гадаа дими зогсож исэн Speed-д одоо stand up comedy-гийн загалмаас аав нь болсон пиццам нь. Freestyle King Speedy бэлэн үг шигэ бэлэн мөнгөний king болсон. Хөгжүүн шонг тийж лоожгсны алтан гартай эмч болсон. Party up гэ орлоо зогсож исэн Gangsta Soldiers-ийн Тукач. Монголоос Америк гээд анх удаага шаасан production Wonder Art Production хазрал лой болсон пиццам. Бид бүгд лойчсон. Чи ч бас лойж болно. Монголын хипхоп одоо EB-гээ хараад лойж болно. Extract тэргүүтэйгээр Swish Gang надад нэгдсэн байт. Шинэ хипхопод Канзас гэдэг рэпер гарч ирэхэд бэлэн болсон байт. За Монголын хипхоп шаавтай тэгэл та хэдийг сонсох юмар таслаагүй л систем байж. Таслахгүй гэж одоо өшөө бүр гоё шан заяа. 2005 6 оны үед би ч гэсэн автобусанд сууж чаддгүй од байлаа. Сансар чартад миний дуунууд бүгд хит байлаа. Тэр үед л ойлгосон л та Монгол их жижигхэн гэдгийг. Барайны шилэн доторх би акулна гэдгийг. Монголын хипхоп одоо дэлхийд шаа. Одоо Аз гэдэг акурмаач алхасаад Америк гэдэг далаагаас акулуудтай шааш дэлхийд чаана алнууд минь. Би одоо акулна гөлөгнүүд минь. Би ярьж та нар сонсно алнууд минь. Оппозиттой хоёр очлоо гэж тагш. Үгсэндээ муудалцаад байт юм би. Таанууд минь. Үгсэндээ муудалцаад байт юм бэ та нар. Юу та энэ та нар? Дөрвөө уулныхаа донд ангалзаа байж байгаа үстэй цэнгэлдээс артааш байгаа баа. Стак заяа. Өнөөдөр Монголын улс төр урлагт нэг ч төгрөг төлөөгүй. Би өнөөдөр Монголын урлагаас нэг ч төгрөг аваагүй. Ингээд зогсож байна. Стак. Намайг хаа. Энэ баян хаана вэ? Өөрийн барьда, завхаа. Баян баян хаана вэ юм бэ амаа? Харалта манайга. Ман байдгаараа л байгаа өстэй амуудаа харалта манайга. Тэр дондоор мэдээ гөлөг бол зайл заа юм уу? Золбон бацаам. Шээс минь чи зайл миний хипхопоос мө гөлөг минь заа юу? Хин юм бэ чи хард амиг шаацсан. Би хавд ямар том баян юм бэ чи 17 саятай юм уу гөлөг минь? Тэр мөнгнөөс ч таах юм уу? Гэгээ минь яана вэ? Золбон нохоо минь шивээсний газар студ хоёроо ялга заа юу? Шээс минь үүнээс хойш дондиортой унтсан гिचи бол хашаа хорооллын нийтийн жорлон. Тэр гिचиг шаага дээрээс шээгээд баагаад хайд. Волвизм гөлөг минь би чамаа намаас надаас гуйсан болохоор чи гөлөг минь би чамааг илүү хайрж явсан заа юу. Шээс минь чи миний өөдөөс бол энийг болоогүй. Чамааг од болгосон ахыг чи би од болгоо зогсчихлаа шээс минь заа юу. Та хоёр гөлөг минь шивээсний газар руугаа зайл. Монголын хипхоп юм байдгүй. Монголын хипхоп хизээч Америкийн хипхопыг дүүрээгээгүй. Хизээч бид нар тийм юм байгаагүй. Бид нар хипхопоос ганцхан зүйлийг сурсан. Үннийг заан гэдэг. Үннийг үгүүлнэ гэдэг. Үннийг үг болгож хэлнэ гэдгийг л бид нар сурсан. Энэ л Монголын хипхоп. Хипхоп гэдэг чинь ердөө л юм. Та нар хин юм бэ пиццаа өнөөдөр? Та нар пиццаа өнөөдөр талхсуу барай аав ээжтэй орсон юм уу гिचэнүүд нь? Нэг удаа уут дүүрэн хүнстэй чигштэй орж үзсэн үү талраа. Өнөөдөр махсуугаа аваа гэртээ орж байгаа хүний жинхэнэ рийл юм. Тэр хүнийг л жинхэнэ рийл гэн пиццаа минь. Тэр л хүнийг рийл гэн. Аав ээжээ нэгт тавьдаг. Ах ихчээ хүндэлдэг. Гэр бүлээ нэгт тавьдаг. Тэр хүнийг рийл гэн. Тэрнээс та нар шиг пиццаа нэг эмийн сангаас нэг ханаадны юм шаачаад өөрийгөө юу гэж бодоод байгаа юм бэ? Хин юм бэ? Та нар юу юм? Юу хар тамхи? Юу юм бэ пиццаа? Үнэхээр тэгэж юм шаага илээр юмар байгаа юм бол пивч битгий шаа, тамхич битгий шаа. Өвс хэлстэйгээ шаа. Өнөөдөр Монголд өвс хар тамхи. Өвс таслахын төлөө би нэг жилийн тийсэн авсан. Намайг авахд жил авахд 1971 оны конвенцоор чи нэгдсэн үндэсний байгууллагаар болоод 1971 оны конвенцоор чи хар тамхич. Гэтэл 2020 оны конвенц би хүчтэй. Өвс байгаль өөрөө өгсөн. Байгаль өөрөө өгсөн. Байгаль өөрөө өгсөн зүйл. Тэд тэрийг татаад 200 төрлийн өвчин эдгэрдэг. Хор тавдар эдгэрдэг. Хавдрууд эдгэрдэг. Өгшөө аав чи хавдартай хэцүү байгаа үстэй. Улаанбаатарын уртан дарлагдаад хэцүү байгаа үстэй. Яах юм бол? Бурхан чултгай залж ирээ тэр хавдрыг эдгэж гэлэн юм. Өө тэр өвсөн эдгэн гэсэн шүү дээ. Эдгэдэг гэсэн шүү дээ. Дэлхийд баталсан ба шүү дээ. Америк зөвшөөрсөн байна. Канада тэр арай зөвшөөрсөн байна. Европ зөвшөөрсөн байна. Эмийн зорилтоор Таиланд ч зөвшөөрсөн байна. Эмийн зорилтоор эмчлэгдэн. Хавдар чи үсэрхийлэхээ болно. Та эмчлэгдэн. Гэтэл тэр үгүй. Монголоос хавдар гэж. Хавдар судлалын үндэсний төвнийг судалсан өөрсдөө. Хэлээр цагдаагийн зөвшөөрөлтөөр үгс орж ирсэн. Өөрсдөө судалсан. Яг гэвэл гадны баталгааг 76-д орлол наадвал чинь зайл гэж явуулах учраас тэрэд өөрсдөө судалсан. Тэгээ яасан? Тэр судалгааг зогсоосон. Хавдартай байх, хэд ашигтай юм бэ бүгд орж байгаа. Би чинь нөхөл. Би тэнгэрээс ирсэн. Чи миний ахыг алъя гэж алсан. Бид чамайг алъя гэж алсан. Чиний аавыг бүгдээ. Төрийн ардны артлын архтаа баримт багш дотор та юу ярьсан? Авшин. Сайн харж цаа. Тэнгэр заяа ойлгоод харамгаартай. Хөвчөө хангаа тавь. Сайн харж хар дарахтаас би чамайг авч явах гэж ирсэн. Ганцхан зүйл сануулсан. Ганцхан зүйл алтаа хадсан боломж байна. Эрлэг номын тоолцоор эрлэг бом. Элбэгт орж ирэх. Инээ талтах юм. Идэш орж ирэх. Идэш орж. Идэш орж. Миний идэш орж ирэх өгөөч. Царай өгч. Идэж байгаас нь царай. Ойр тэгж үсэн. Тогооны ч дөрөв. Хоолой. Яасан. Туслаач гэсэн. Хамаагүй. Берлин өмнө ажиллах алба. Тэнгэрийн Монгол бассан. 10 нутгийн улс нутгийн хан хөрхийн нуруу. Монголын хамгийн том нуруу. Тэр нурууны эзэн хан хөрхийн ээж бол халах онгодоос тэргүүтээ төв дэлхийн тэнгэр заяат бөөнрийн бүх онгодын өртөөг залдаг хан хөхий ээж. Өнөөдөр монголчууд бурхан шүтжээ. Бурхан шүтэх ёсгүй шүү дээ. Манжууд гэсэн шүү дээ. Манжууд дарлах гэж гэсэн шүү дээ. Манжууд дарлах гээд биднэрт энэ бурханы шүтж. Бурханы шүт чи өгчтэй. Боныг ал. Яг лаларч хооронд хараасаа хэлээ. Яг монголчууд нэгдэж чаддаг. Бид нар нэгдэж чаддаг. Бид нар энэ түүхэндээ нэгдэжээс удаа байхгүй. Бид нар бол 800 2020 жилийн түүхт монголчуудын хамгийн гутамшигт үе. Хамгийн гутамшигт. Ардчлал гэж андуурсан капиталист нийгэмд андуурж байгаа, амьдарж байгаа нэг тийм гутамшигтай үе. Хаана амьдарч байгаа цаг үе он тоон биднэрт байх. Бид нар хэдэн онд амьдарч байгаа? Ноён тагтаа. Хэдэн онд амьдарч байгаа юм бэ? Бид нар хэдэн онд амьдарч байгаа? 1971 онд амьдарч байгаа шүү дээ. Хавдрын чи эмчилдэг имийг хард амиг гэж итгүүлдэг та нарт. Утаанд чинь ингэж амьдруулдаг. 76-уулаа. 800 2020 жилийн түүхэнд 76 хүн Монголыг удирдахжсэн түүх байхгүй. Чингис хаан гэдэг чинь ганцхан хүн. Модун чануу чинь ганцхан хүн. Ганцхан л хүн Монголыг удирддаг. Энэ л ганцхан үнэн. Түүхээ үз. Цаг хугацаа бол тойрог найзуудаа. Цаг хугацаа тойрог. Цаг хугацаа эргэж ирдэг. Бид нар ирж сэрж болно. Наад миний ахыг бас. Миний ах улсын хөгжүүлээ. Би урлыг хөгжүүлэх хэрэгтэй байсан. Миний ах улсаа өдөртсөн бол би ингээд шалтан зогсож байхгүй байсан. Би шалтан зогсож байхгүй байсан. Би хүний нутг дээрээ машин хонохгүй байсан. Би хүний нутг дээрээ 25 хил хаяхгүй байсан. Яагаад та нар урлагаа тоодгүй? Яагаад та нар спортыг гэдэг? Хүн болгон өдөр болгон спорт хийдэггүй шүү дээ. Хүн зүгээр өглөө сэрээд орой унтахдаа ямар нэгэн байдлаар урлагтаа тааралддаг байхгүй да мангаруудаа. Та нар англи хэлж мэдэхгүй шүү дээ. Орос хэлж хүрэн сайн мэдх юм. Зүгээр л хідэн юу юм та нар? Зүгээр л хідэн ганцны юм гэж. Монголыг харцах гэж. Хард. Хүүхэд. Монголоос авч болохгүй юм алга. Монголд зарахгүй юм алга. Газар ааш. Бүхэл юмыг нь зарж. Бүгдийг нь зарж. Би чи ахтай. Би цэцэн ахтай. Би баяр ахтай. Би батка ахтай. Би чимбат ахтай. Яагаад? Энэ хүмүүс өөрсдөө өнөөдрийг хүрсэн. Өөрсдөө өнөөдрийг хүрсэн хүмүүс өнөөдрийг өгвөл магадгүй бид тэр хүмүүсийн өнөөдрөөс ч илүү өнөөдөрт бид хамт хүрч чадна. Монголчууд бид ганц ойлгож байна. Ганцхан өнөөдөр төлөх ёстой. Бодолтой 76 над болж асуудал дундаа хийж чадах ёстой. Тэр бүр энэ бүр тийм нам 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 нам. Нэг нам сонгогдно гарна. Бид тэр уус таяараа тэр намыг хэлдэг чинь. Дараагийн нам сонгогдно гарна. Уус таяараа нөгөө нам алдам тийж байна. Одоо шинэ нам төрнө. Дахиад нөгөө нам алдаж байна. Болж цэцэн ах дэвшгээд миний ах шаа. Бааж ах дэвшгээд миний ах шаа. Жахчаа, бүгжаа. Би байрны хаах нарт аппаг өгсөн. Хизээ надад миний зүйлийг хэлж ирсэн. Өөрсдөө өнөөдөр өрсөн ах нар таалагддаг. Энэ усын эзэд нь хий. Миний ах нар адаглаад англи хэлдэг миний ах нар. Адаглаад Америкаар нүцсэн миний ах нар. Хий юмсад үйлчлэлтэй. Бид нар үйлчлэлтэй. Хиний төлөө үйлчлэлтэй. Хүүхдүүд дөрөв хүүхдийнхээ төлөө. Ироны залуучуудаа найзуудаа гуйчууллаа шүү дээ. Хүүхэн шаалаа, арх шаалаа, хар тамхи шаалаа. Бүгдийг шаалаа шүү дээ. Одоо болно үстэй. Үр хүүхдээ бодъё л төхөө. Аа лалгууд ч одоо бүр дэмтлээ шүү дээ. Яагаад наад хүмүүс нүнийг хэлэхгүй байгаа? Яагаад хүмүүс өвс татах зүв гэдгийг хэлэхгүй байгаа? Ментал ухаантай болдог. Биеийн зүв болдог. Эрүүлждэг. Хор тавдар нь эдгэрдэг. 200 300 өвчин эдгэрдэг. Амаа ахын өвчин эдгэрдэг. Амаах дэлхийд дахиад ирсэн. Амаа ахын үлдсэн гарсан юм. Монголчууд бүгдээр л үзэж хармаар байна. Миний ах нар нам битээ. Энэ ч хийж болно. Нам бит. Би дагаа ороод ир. Нам засаглалыг үзлээ шүү. Тэгвэл би даасан Монгол улс ямар байхыг үзье. Би даасан Монгол улс ямар байхыг үзье. Миний ах нар ороод ир. Лалрын парламентын лалрын олуулаа шийдэх засаглалыг нураа. Нуус авчаа бичсэн байгаа хэвээр. Тэмүүжин жан хоёр энийг хөнөө. Тэнгэрт хоёр нар байна. Тэнгэрт ганц нар байна. Чингис хаан өдөртөө үрсэн. Засаглалаа нураач. Зүтгсээр байгаа баталгааг гаргаж ирээ суулгасан. Үзье. Дахиад 5 жил суулгая. Засаглалын бүтэн хүчин нүгэд. Диктатурч гэж. Диктатур л бидний бид нар хангалттай завхаа амьдарч байна. Диктатур л яс уртгана юм хүртээ. Миний мэдэх сайхан юм. God bless United States of America. That's this speech. You know, freedom of the speech. God bless America. What a great place. Why can't we are the Asian America, the Central Asian America? Бид яагаад тийм байж болохгүй юм? Ийм сайхан хичээлээ байдаг. Цэцэн ахтай байсан. Баяраа байсан. Жаагч байсан. Саандч байсан. Нар бүгд л харсан. Бид ингэж амьдарч болно шүү дээ. Бид нар яагаад хүмүүс байл? Утаан дотор амьдрал, амьдрал, амьдрал. Утаан дотор хоол бид нар амьдарч байна. Хавдартай. Дэлхийн хавдартай. Нар булчирхаа бүх дотор хэрэгтэй асуудалтай. Сая тавцсан амьдарч байна. Бүгд асуудалтай. Тэгээ тэрийг нь эдгээдэг юм ба ихээр тэрийг нь болиулж халж байна. Болиулж энэ хүчин хэн хамаатай. Бид сая 40 жилийн өмнө 20 жилийн өмнө сая 500 мянга. Урдаас 3 сая хүний үрийг нэг сая 200 300 хүнээс нэгж орж ирнэ. Хойноос Агвай эдрийг хамгаалж орж ирнэ. Улаанбаатар чиглэлийн Улаанбаатар болон Үлцээс Хятадын хэсэг бол энэ л тоглоом. Ойлгоцсон шүү дээ. Миний ахыг алсан хүмүүсээ бид нар ойлгоцсон. Одоо тоглоом шинээр SV доорцроос restart шээ. Миний ах нар өнөөдөр засаглаа. Баталгаа би гаргаад хий 5 жил хараа. Шаач юм шаал. 10 20 жил шаа. Чадахгүй бол зайл чи матахаа гаргаа. Шаач юм шаал 10 20 жил шаалаа. Чадахгүй бол зайл. Цэцээх шаа. Өөртөө бид нар Монгол бол гэдэг. Яагаад монголчууд Монгол Монголыг энэ хооронд нь харьцуулдаг? Яагаад та нар гинжин хэлтэй үед? Яагаад та нар десант хэнэрэлтэй харьцуулдаг? Яагаад та нар гинжин янг тогтой? DJ Khaled-ийн надтай. Яагаад та нар энийг харьцуулдаг? Яагаад гэвэл та нар мэддэг байхгүй. Та нар юу ч мэддэг зүгээр л хэлбэрцдэг. Би та нарын үеэс мандаг боо чи хэлж хэл. Тэр хүүхд хар тамхи татахгүй. Тэр хүүхд дуудуулаас өөрөө гэртээ аав ээжтэй сууг аваад ирж. Аав байхгүй надад залвал гэртээ ээжтэй сууг аваад ирж. Ах нь аваад ирж. Засаж байгаа тэрийг засаад өгч. Цугайлас барилгын материалыг төлсөл өгч. Бүртэг өгч. Яагаад ингэж байгаа юм чи яагаад юм бэ? Яг одоо гэрэл байгаа юм. Чам дахиж юм шиг заяа залуу эзэж заяа. Чам шиг хөлтөд юм бол сая заяа. Тэргүй бүрт миний төв хайр болж би бинийг л хайр. Ганцхан Монгол шүү дээ. Асуудал тэдэнд ч байна, бидэнд ч байна. Асуудлыг хэн хинээсээ л бид нар хайна. Гэтэ эцсийн эцэст буруутай нь бол бид нар шүү дээ. Чив чимээгүй ингээ суугаал суугаал суугаал. Ах нар би 90 оног төлөөлөх хэрэгтэй. Таад бол би өөрөөр өндөрсөн. Та нар аа мэдэн шүү дээ ах нараа. Гач л шүү дээ. Яг л байж л байгаа юм. Америк явсан гэж та нар надад залгаалсан. Яг л байж л байгаа юм. төрийг солиод хөө. Хуучин хүмүүс зайлаад хөө. Англи хэлч мэдэхгүй лал руу зайлаад хөө. Өөдөө энэ улс төр ингээ хийж байгаа юм. Зайл! Юу мэдхийн та нар яг үндэ? Аа цогоор ингэж очив. Хүмүүс гайгүй алхачлаа дээ давгүй л дээ. Ой, уужсэн. Чи миний мөнгө, миний эрх ашиг, чи миний эрх ашиг, миний мөнгө, чи би. Одоо зүгээр төрийн орд дотор нэг нэг алдаг бас санаа амарсан шүү дээ. Бид нар нэг нэгэ төрийн ордонд алж шүү дээ. Хамаадаа одоо их хурлын гишүүн байгаад чамд амьд үлдэх баталгаа алга энэ улс дотор хамаадаа. Ингэж амьдрах юм андуудаа. Монголын урлыг надад өртөө. Монголын ард түмэн надад өртөө. 2004 оноос хипхоп ч үнэгүй. Би Монгол хипхопоос нэг төгч авах ч юу. Би Монголдо үнэгүй үйлчлээ. Би 90 оны дуу хоолой хэрэгтэй. Монголын ард түмэн надад өртөө. 2004 оноос хойш хипхоп сонссон Монголын ард түмэн надад өртөө. Би чамаас өрөө нэгч чинь. Тэгээ би цаас мөнгө авахгүй, чиний мөнгө надад хэрэггүй. Надад чинь Монгол гэсэн сэтгэл хэрэгтэй. Би Монголоо дэлхийд сурталчлана. Би ардын амын үлгэр домгийн ертөнцийн үр хүүхдүүдэд нь мартагдаад эрлийн номон хаан эзэлж эхэлсэн тэр ертөнцийг аврахаар зөгнөлөөр төрсэн сүлт хүүг би адал явдалд нь гаргамаар. Дахиад үр саад үр хүүхдүүдтэй би ардын өвлгөн домог, уул усах хангаан домог, таахар чулуун домгийг маш их том Монголын ахуй. Ахуй штэ. Хамгийн гол нь Монгол ахуй. Мосор эрдэнэ миний Монголоос зайлчих. Философч гэж өөрийгөө хэлгээ болчих. Өгшөө би ч гэсэн философч. Би Монгол улсын их сургуулийн философийн танхимыг төгссөн өгшөө. Чи бол Монгол улсын их сургуулийн философийн танхимын гутамшиг. Чи хин юм бэ өнөөдөр дэлхийн философи тийм чи? Дэлхийн 100 шилдэг философчийн нэг. Чиний яриад байгаа нам материалист үзлийг чинь төлөөлдөг. Монголын төлөөлөгч. Лодоо өгш юм яриаг байна гшүү. Дорны их философик судалсан архив багш миний яриаг байна. Орчин үеийн философик судалсан миний багш тагцсан багш миний яриаг байна. Интигийн философи чинь судалсан мөнх баясгалан багш минь ч яриаг байна. Сэтгэл зүг нү. Монгол ахуйгаа зайлуулаад үг гэж. Чи хин л таа гшүү. Чи тэр хоёулаа философч. Чи аа зөв герман хэлээр нэг хэдийн юм шаасан юм байгаа зөвшөн. Гэтэ зүгэл герман руугаа зайл зай. Энэ бол Монгол. Монголд Монгол хууль үйлчлэх ёстой. Монгол Монгол засаглал байх ёстой байхгүй да найзуудаа. Би тэнэг пизда биш. Ойлгож байна уу? Би тэнэг пизда биш. Зориг ахын үзэл суртал Монгол улсын их сургууль байдаг. Норов самбуу багшийн минь үзэл сурталч Монгол улсын их сургуульд байдаг. Дөрв биш дөрв. Биш дөрв. Дөрв шиг гэтээ биш. Гэгдээд байгаа. Дөрв мөн. Миний тухай зохиол бичсэн. Монгол улсын их сургууль болж байгаа үйл явдлыг бичсэн. Ануу дарийн үзэл суртал бидний дунд байна. Чойнмын үзэл суртал. Бэмбэ Ринчингуан үзэл суртал. Энэ хүмүүс бүгдээрээ амьдэрсэн. Энэ хүмүүс бүгдээрээ монголоор амьдэрсэн. Та нар миний ахыг алсан. Зориг ах үгсэн. Өөр юу ч хамаа. Зориг ах үгсэн. Хэн алсан мэд? Булган их чи яагаад юм ярихгүй байгаа юм? Тэр шин юу болсон? Таны тэнд амьд байсан гэдэг юм хэлж шин. Юу болсон тэр шин? Яагаад хэлэхгүй байгаа юм? Хэлчихвэл яах юм? Дундаасаа шүү дээ. Угаасаа л дундаасаа шүү дээ. Бүгд л мэдчихэж байгаа шүү дээ. Хүмүүс тэнийг худлаа ярихгүй шүү дээ. Бүгд л мэдчихэж байгаа. Угаасаа л дундаасаа шүү дээ. Бид нэр тэнэг хүмүүс биш. Бид орч. Чи монгол хэлээр бодд юм уу? Хятад хэлээр бодд юм уу? Одоо хэлээд өгдөө. Монгол гэж юу гэсэн үг? Бид нар ингэж өгөхгүй. Бид нар ингэж өгөхгүй. Надтай нэгт. Тэнгэрийн зайрантайгаа нэгт. Анхи ээжтэйгээ нэгт. Ата таун тэнгэртэйгээ нэгт. Сутай хайрхантайгаа нэгт. Отхон тэнгэр хайрхан, бурхан халтан хайрхан, хуйлхан хайрхан. Лав төмөлөг миний багш. Хүчин тайрхын хар даргатын угсаад цагаан хүүгийн төвшин. Цагаан хүү алтан туяа нэртэй бурх тэнгэрт төвшин хэмээн хүү олон төрсөн. Эцгээс өвсөн нэрээрээ би энэ улсыг төвшдөг. Би дэлхийд гарсан гэж чадна. Өнөөдөр төрийн сойрхолтыг болдод өгч тэрбум тэрбум аранд ажилласан. Би production жаргалантай нүхнээс салаагүй. Араас нь Ocean Grey Aricon орсон. Бас нэг булгаач. $1000 булгаач төгшөө. $1000 булгаа. Зайл. Та нар бүгдээрээ Монголын булгаас зайл. Хинч ялгаа байхгүй. Окей ч ялгаагүй. Та нарын хин ч ялгаа. Бүгд булгаа. Функц булгаалдаг. Тэгвэл аяны функц шаачдаг. Дан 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 болгочтой. Тэр болоо. Шааж өгдөг. Бид нар өөрсдөө хөдөлмөрлөж ин төрс. Та нарын хин ч энэ дэр чадаагүй. Тэрбум тэрбумаараа дижэгдээд ч та нар чадаагүй. Намайг тэрбум тэрбумаараа дижээ. Би Монголын өв соёлыг чинь та нарт Монголыг чинь буцааж өгнө. Би элбэгт орчих та нарын Батүр шиг та нарын, инх болчих та нарын, инх баяр шиг та нарын, одоогоо 76 шиг та нарын мөнгийг аваад авсан доор өгөхгүй. Би Монголыг Монголд нь л өгнө. Бид Монголыг Монголд нь өгнө. Бидний үе ирсэн. Бид нар та нарын архийг, алыг, тамхиг бүгдийг зөөсөн. Хэн үнэн, хэн худлааг бид нар мэднэ. Иргэн тойрны харалт та 90-ад оныхон байгаа сте. Ха? 27, 28, 29, 30 тайцлаж байгаа сте. Та нарын арх, ал, тамхи бүгдийг нь бид нар зөөсөн. Манай амууд бид нар өөр өөртөө өөртөө та нарт гөрсөн. Одоо болио амууд. Би нэгэ гөрхөө болио. Наа залруутайгаа өөрсдөд нь гөргө. Төрийн цагдаа та боддоо. Хүний нутаг сайхан юм аха. Зүгээр нэг зөөгч охин зүгээр нэг ресторан зөөгч хийгээд байрныхаа түрээс, хоолныхоо хоолыг, сургуультынхаа төлбөрийг төлөө гэртээ хардаг юм байна. Миний Монголын цагдаа болохоор 600 мянган төгрөгөөр таны Монголыг үгүй хийж байгаа. Таны шудраг өсийг үгүй хийж байгаа. Таныг сүйтгэж байгаа. Таны ээж эхийг хайрлахгүй хурдаанд хордуулж алж байгаа. Тэр хүмүүсийг та хамгаалж. Бодоод үзэл та. Наад хүмүүсийг 600 мянгаар хамгаалах юм уу? Эсвэл наад хүмүүсийг хайчгаад 600 саяараа Түрт тэнгэрийн Монголоо хамгаалсаар байх юм байна. Монгол цус биш, Монгол сүнс. Би Монгол улсын иргэн биш, би бол Монгол улс. Хар чон бүлгэн. Дэлхийн нийт сонс. Баавгаан хажууд, луун дунд хар чон тэнгэрийн Монгол сэрсэн. Надтай нэг Монголын хипхоптай нэг надад өрөө төл. Би даасан Монгол улсыг минь өгөөд аль. Ерөнхийлөгчийн засаглалыг минь өгөөд аль. Надад миний бүгд миний Монголыг өгөөд аль. Би нийтийн төлөө зүтгэсэн. Би Монголын төлөө би үнэгүй үйлчлэнэ. Надад миний Монголыг л өгч. Надад одоо миний Монгол хэрэгтэй. Би дэлхийд Монголоо үзүүлмээр байна. Хаса шөрөв аха. Та матар тийчээр намайг тийчээ хагуугаа авахаргаа. Тэр нэг Жуудогийн тэр юу юу лээ? Сумагийн тэр дэвжэнээс ч илүү Монгол өв соёлыг өгч чадах Япон улсын анимэг, Монгол аниме, Монгол зураглаач, Монгол хүүхэлтэй кино, Монгол хүүхдүүд зохиол миний тарих буцалж байна. Монголд Монголыг нь өг. Надад бүгдийг нь алаад. Хэвтэл шаа. Ах нарыгаа шаалгая. Миний ах нар хизээч буруу юм хэлээгүй. Ах нартаа л үнэнчээр зүтгэе. Өөрөөрөө өнөөдөр төрсэн ах нартаа л үнэнчээр зүтгэе. Хар чонд нэгд. Шудрагаас бүхний төлөө зүсээ бүхний энэ завчиж билээ гэж. Эвсэн л нэгдээ. Ялъя гэвэл нэгд. Монгол улсын төлөө зүтгэе. Тэнгэрийн харчонд нэгдээ залуучуудаа. Бид олуулаа. Жийн тоглолтын дээр оч. Стадионыг дүүрэг. Жи цэцээ бид тайснууд биш, бид Монгол, нэг Монгол хипхоп, нэг Монгол рэп, нэг монголчууд гэдгээ харуул бүх монголчууд тэнд цугал өвсөө тат шоронгийн дүүрэг. Тэр тэрмөө бид элбэгт орж Батүл их баярын шоронд амьдарч байна. Зайлуул бүгдийг нь. Бид нар өгөх юм уу, тэд нар өгөх юм уу, шийдээ бүгдээрээ. Тэнд бүгдээрээ оч. Арх бити үү? Аав ээжтэй үнэнч бай. Өглөө тат. Бид нар манчуулийн зэг түү гэдгээ харуул. Нэг ширхэг тавигдана. Ширхэг хаюул бид нар ялагдана. Стадионы дүүрэг дараа нь дахиад онцгой оппозитын ганцхан нэрлэлийн тоглолт бий. Түүнийг ч бас дүүрэг бүгдийг нь үнгүй ахнараа түүн мөнгөний төлсөн асуудалгүй ахнараа. Хэдүүлээ эвсэн нэгдээд наан лалруудаар зайлуулад Бидаас Монгол улс ямар байгааг харцгаая. Монгол улсын төлөө зүтгэе. Нийгэм таруулж амьдарч байснаас жинхэнэ рэлээр үгсэн дээр энэ хогийн нийгэмд амьдарч байснаас жинхэнэ рэлээр үгсэн дээр энэ хортуудаа ч амьдарч байснаас жинхэнэ рэлээр үгсэн дээр энэ хогийн нийгэмд амьдарч байснаас жинхэнэ рэлээр үгсэн дээр та нар ташлуулж амьдарч байснаас жинхэнэ рэлээр үгсэн дээр энэ хогийн нийгэмд амьдарч байснаас жинхэнэ рэлээр үгсэн дээр Мөнгөр чи өвс, мөнгөр чи мөс, мөнгнөөс олж хүмүүсийн бүхсийг нь нүүс, мөнгө рүү би гүйс, монерийг зүүс, мөнгө алхаж ийшээгээ гамаа би нүүс, мөнгийг нь хөөс, мөнгө чи түүс, мөнгнөөс олж яцурын асуудал үүс, мөнгийг би түүс, мөнгнөөс олж зүрс, мөнгө гэдэг тоглоомод бид гараад дүрс, амьдрал бол хайр, биш гэвэл зээл, лалрын пистаку чи төрөөр нэлбэ, та нар бол мэ, болон шүлээ, хамуудаа төрийнх нь ордонтууд дээр, хөл гарын дээр, бурхан дүгмэ, лалруудыг алж чадсан эр хүн болсон, хамууд нь гэн, хамууд нь хэ, ийм байдлыг чи бид нар тийч чадахгүй. Монгол улс өгч, Монгол улс мөгч, Монгол улсынхаа төлөө бид нар зүүтгэн, тэд нар хүн гүтгэн, чөтгөр чүүтгэн, тайвширхаж уутаагаа сороод бид дүүгжин, хамууд минь бүгдээрээ нэгт, бид бүгд нэгт, ялыг гэвэл хамаачууд нэгт, ялыг гэвэл нэгт, ялыг гэвэл нэгт, ялыг гэвэл нэгт. Амьдарч байснаас жинхэнэ рэлээр үгсэн дээр Үгсэн дээр, үгсэн дээр, энэ хогийн нийгэмд амьдарч байснаас жинхэнэ рэлээр үгсэн дээр, үгсэн дээр, үгсэн дээр, та нар ташлуулж амьдарч байснаас жинхэнэ рэлээр үгсэн дээр мэ, стам, мэ, мэ. энэ хогийн нийгэмд амьдарч байснаас жинхэнэ рэлээр үгсэн дээр Үгсэн дээр, үгсэн дээр, үгсэн дээр. Өрөөсөө өөр өөр амьдарч явахаар үхий. Өрөөсөө амьдарч өөрсдөө зүхий. Монгол бидэн тамаатай, мөнгө бидэн тамаагүй. Монгол бидэн тамаатай, шудраг үнэ аваагүй. Бид хин гэдгээ мартаагүй. Саарлалтанд Монгол ухаан саалтаагүй. Шудраг үнэтэй таарлаагүй. Буруугийг нь буруу мэддэг. Хэрнээ нүд нүдтэй бид гартаагүй. Би Монгол улсын иргэн биш. Би Монгол улс юм. Миний шүтэн бурхан бус мөнгө тэнгэр хайрхан савдаг дуус юм. Монгол цус биш, Монгол сүнс юм. Монгол сургаал ус юм, гүнз юм. Монгол юм бол Монгола шүт. Монгол зүгэн тэнгэртээ сүгт. Би гэвэл чи, бид гэвэл бүгд. Ялыг гэвэл нэгт, ялыг гэвэл нэгт, ялыг гэвэл нэгт, ялыг гэвэл нэгт, ялыг гэвэл нэгт. Эй хамаа. Бид нэр өгөх юм уу? Тэд нэр өгөх юм уу? Чи өөрөө л бид. Энэ хортуудаа ч амьдарч байснаас жинхэнэ рэлээр үгсэн дээр Үгсэн дээр, үгсэн дээр, үгсэн энэ дээр. хогийн нийгэмд амьдарч байснаас жинхэнэ рэлээр үгсэн дээр Үгсэн дээр, үгсэн дээр, үгсэн та дээр. нар ташлуулж амьдарч байснаас жинхэнэ рэлээр үгсэн дээр Үгсэн дээр, үгсэн дээр, үгсэн энэ дээр. хогийн нийгэмд амьдарч байснаас жинхэнэ рэлээр үгсэн дээр Үгсэн дээр, үгсэн дээр, үгсэн дээр. Yeah. Мөгцөнгөрийн Монгол үр дэвшгэ. Хэрвээ тэд нар тоглолт хийлгэхгүй гэвэл хэдүүлээ төрийн ордон дээр нь тоглолтоо энэ заяа. 76-гийн VIP судал гал шатцсан VIP судал. Хэдүүлээ. Дээвэр дээр десант хэлбэр Саарлордын дээврэгч таж хагаад дээр мэдүүлээ тоглолттой юм заяа. Ханзасаа. Шаад миний сайхан хэдэн стан. Алиг гэж алаад бүр хийзээ татгууч алчаад. Ингээд хайцсан гэж санаж ярьжсэн санаж байна. Тэгэхэд чиний шүрш чимсэн гэж яасан да. Ялыг гэвэл нэг, ялыг гэвэл нэг, ялыг гэвэл нэг, ялыг гэвэл нэг, ялыг гэвэл нэг.